Хинэж жимсний үйлдвэр рүү өнөөдөр хамт явцгаая дан. Фермдээс лонх руу ухаалаг аргаар суралцъя таньжан. Говийн замыг удирдан чиногийн нүд гэрэлтэн. Халх үндэсний түүх би зөв дагая ичээ. Алимны талбайд нарны гэрэлт улаан алим урган юуж. Анхаарал түүж авна хурдан биш удаан биш чууж. Цэвэрхэн угааж зөв ангилан мурхацан. Зөвхөн сайн алим урд алхана Е. Фермээс үйлдвэрийн хал руу эхлэхийг үзээрэй данги. Цэвэр шинэхэн суралцахад бишин данги. Багалхан бүр хоол хүнсийг ухаалаг борлол бодож сияв. Ингэж алим жимсний амтай урахад болдог гэж. Ажимыг дулаан товгоонд хийнэн ажим бүгдээр золол олон жигэнэн жигэн байгалийн бидэн жимсийг бат бөх хадгалах нь тэж. Чихрийн хэмжээ тэнцвэртэй эрүүл зөв ичээ. Анхааралтай хөтөж болгоомжтой жигнэн тэжээ. Байрлалын нийтэнд нүгдэж байна та. Зөв температур, зөв холимог ойлгоорой татаг. Ингэж л жимс төлөвлөгддөг. Лонхонд би түмжилж ажмаар хөргөн ылжад. Огног шалгаж бүгд мэднэдээ үйлдвэрийн тавиураас гэр бүлийн гарчээ хүн цэцэр нутаг даяар очтогд хатар. Шинэхэн байхын тулд зөв хадгалах хэрэгтэй тат. Суралцан бидэнд хүнс зөв сонгоход туслан ята. Алимны модноос талх дээр хүртэл шаналтай. Ухаалаг хүнс лон бүрлэг баярлуулаа. Лонх бүрийн өөрийн түүх бий чаж. Ферм анхаарал сайн үйлсийн тухай эзэн чинь. Хоол хүнсний мэддэг бол бид бахархалтай идэн юм. Эрүүл сонголт нэг дор хаж. Алимнаас жимсний үйлдвэр рүү хичээл туслая анж. Когид баярлалаа суралцахад.